За манай их баригч нар маань хэд хоног сайхан хулгайгаа ярьлаа. 9 жил яаж төрийг барьсан, ямар хулгай гарсан, хэн яаж идэж уусан бэ гэдэг бол нэлээ ярьсан. За ингээд би энэ Б их баригчнээс асуух гэсэн. За одоо энэ засгийн газар ингээд огцорлоо гэдэг энэ асуудал ингээд дуусах ёстой юу? Энэний дараас яаж тэмцэх ёстой? Тэгээ амар бяцгалан энэ их хурлын дарга өргөдлөө өгөөд огцорлоо гэдэг энэ асуудал зогсох ёстой юу? Энийг яаж одоо мухарлах ёстой вэ гэдгийг Б их гишүүнээс асуумаар байна. За мөн дээрээс нь ард иргэдийн амьдрал ахуй маш их хүнд байдалтай байна. Гадаа багш нар маань, эмч нар маань, дэвтрийн өгшөд маань цалин хөлсөө нэмүүлэх гэж, амьдрал ахуйгаа сайжруулах гэж, үлмэн зэлмэн амьдралаасаа гарах гэж тэмцэж байна. Хэд үнэхээр энэ ард түмний итгэлийг авсан энэ эрх баригч нам маань өнөөдөр ингэ суудлын хэрүүл, за хүн засаглах уу, хууль засаглах уу, хулгайч засаглах уу гэдэг юмгээ яриа сууж байна. Энэ дээр одоо яг ямар шийдэл гарц байна вэ? Энийг бол одоо би ардын нам ингээд 2 бүлгийн даргатай болцсон байгаа. Одоо аль бүлгийн даргаас нь асуух юм, эсвэл одоо засгийн газар огцорцсон одоо хаанаас нь асуух юм. Нэг ийм л эргэлзээтэй байдалд орчлоо л доо. Бид нар хүртэл эргэлзээтэй байдалд орчлоо. Тэгээ хулгайтай тэмцээгээд гараад ирсэн засгийн газараа унгаагаад давлаа. Тэгэхээр хулгайтай хоёртой яаж тэмцэе гэсэн ийм асуултуудыг асуумаар байна. Тэгээ өнөөдөр энэ эдийн засгийн игзэгтэй яг ийм одоо хүнд энэ төсвөө баталж чадахгүй ийм үед та хүмүүс маань одоо энэ эдийн засаг энэ төсөв мөнгө одоо энэ 15-нд одоо 10 хугацаа дуусгаж шүү дээ. Энэ зүйл дээр одоо ямар төлөвлөгөө гаргалгаа байгаа юм бэ? Үнэхээр чадахгүй бол энэ ардчилсан нам сүүдрийн засгийн газар байгуулад явах юм уу? Учир сайдаа тий. Иймийг та юу гэж бодож байна? Ардчилсан намаас дэмжлэг авах юм уу эсвэл их баригч нам маань үнэхээр төр засгаа удирч чадахгүй юм суудлын эрүүлтэй болцсон бол ардчилсан намаас та бүхэн дэмжлэг үзүүлэх бас өмнө сайжилж ирсэн сайд нар байгаа шүү. Энэ тал дээр ямар бодолтой байна учир сайдаа? За тэгвэл амар өсөлтөн дараагаас асууя. За ингээд та асуудал холбогдсоо. Тийм учраас өөрөө өргөдлөө гэж байгаа. Мөн одоо 67 гишүүн таныг одоо огцруулах гар үсэг зурсан. Тийм учраас энэ асуудал одоо ямар хүрээнд яаж шалгуулах вэ? Өнөөдөр огцорлоо буюу эсвэл өргөдлөө өглөө гэд энэ асуудлыг зогсох ёстой юу? Ямар хэмжээнд шалгуулж одоо энэ төрөө сэргийлэх ёстой юм бэ? За энэ асуудал. За дараагийн асуудал нь юу вэ гэхээр танах ингээд 35 ч юм ингээд 2 бүлэгтэй болцсон байна. Ардчилсан нам ингээд 42 хүнтэй ингээд олонх нь буюу одоо ингээд бүлэг байгаа. Гэвтэл ингээд засаг төрийн ажил, энэ ард түмний ажил бол үнэхээр хүлээгдэхгүй. Ард иргэд маань тэр тусмаа одоо багш, эмч нар, за ингээд дэвтгүүрийн одоо настай өгшөд маань авж байгаа цалин дэвтгүүр нь амьдралд нь хүрэхгүй үлмэн зүлмэн амьдарч байна. Зарим нь одоо хоосон онж байна гэж зовлон яриад байж байна. Энэ асуудал олон хонлоо. Энэ дээр шийдэл гарц алгаа. Монгол улсын одоо яагаад өргөдлөө болж байгаа гэж байна. Мэдээж одоо бас одоо 126 гишүүнтэй парламент бүрдээд одоо жил гарны хугацаа болж байна. Тэгээ энэ хугацаанд бас одоо та бүхнийхээ итгэл дэмжлэгийг авч улсын хурлын даргын үүрэгт ажлыг бас хариуцлагатай хийхийг зорж ажилласан. Тэгээ хурлын даргаар ажиллаж байгаа хугацаанд үндсэндээ бол олон намын оролцоотой парламентын тогтолцоог төгөлдржүүлэх, намуудын тэгш оролцоог хангах, за энэ парламентын гаргаж байгаа шийдвэрийн чанарт илүү анхаарах, за парламент үндсэндээ Монгол улсад хэрэгжиж байгаа хууль эрх зүйн орчныг суурьаар нь сайжруулах чиглэлээр бол голчлон анхаарч ажиллаж ирсэн. За мэдээж одоо өнгөрсөн хугацаанд одоо Монгол Ардын намын даргын сонгуульд нэр дэвшсэнтэй холбоотойгоор сүүлийн бараг одоо 2 сар орчмын хугацаанд үндсэндээ хэвлэл мэдээллийн хэрэгслэр, за одоо тэгээд олон янзын хэлбэрээр бас нэр төрд алдсан, холбогдсон гэж олон янзаар гүтгэгдсэн ийм зүйлүүд бол болсон. Тэгээд үүнтэй холбоотой улсын хурлын гишүүдийн зүгээс 67 гишүүн гарын үсэг зурж огцрох шаардлагатай гэж шаардлага бичих ирсэн. Гэхдээ уг шаардлага бичих нь өнөөдөр хэрэгжиж байгаа хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа хуулиараа үндэслэл бүхий шаардлагатай байхыг шаардсан байсан хуулийн заалт нь. Гэтэл надад ирсэн шаардлага бичих маань нэр энэ холбогдож хэвлэлээр бичигдэж байгаа зөөлүүдээ төтгөлзөж шалгуул гэдэг ийм шаардлага байсан. Гэтэл яг хууль эрх зүйн орчиндөө төтгөлзөж шалгуулах тийм нөхцөл боломж бол байдаггүй. Тэгэхээр би тэр шаардлагыг хангаагүй гэдэг шалтгаанаар огцруулах шаардлагыг араас нь авч байгаа. Тэгэхээр нөгөө хууль үндэслэл бүхий шаардлагаар огцруулах шаардлага яг тавигдаагүй учраас миний зүгээс
та бүхний тавьж байгаа шаардлагыг хүндэтгэн үзэж өөрийн зүгээс өргөдлөө гаргаж огцрох нь зөв юм байна. Парламентын үйл ажиллагаа хэвээ явагдах зайлшгүй шаардлагатай. Энэ 126 гишүүнтэй парламент Монгол улсын одоо төрийн эрх барих дээд байгууллагын хувьд илүү дархлаатай, олон нийтийн дунд илүү нэр хүндтэй байх зайлшгүй шаардлагатай гэдгийг агуулгын үндсэн дээр өөрийнхөө өргөдлийг өгсөн байгаа гэдгийг бас хэлье. За би ямар нэгэн асуудлаар холбогдож хуулийн байгууллагаар шалгагдаагүй. Аливаа шатны шүүхийн байгууллагаар гин буруутай гэж тогтоогдоогүй. Хэвлэл мэдээллийн хэрэгслээр хэсэг бүлэг хүмүүсийн хэлж ярьж байгаагаар намайг асуудалд холбож ярьж байгаа гэдгийг эрхэм улсын их хурлын гишүүд эрхээ биш ойлгож байгаа байх гэж бодож байна. Ер нь Монгол улсын парламентын засаглал, парламентын тогтолцоо энэ мэт одоо нэр төрд хөдөлгөөр халдаж, эргүүлээд гэмт хэрэгтэн мэтээр ялалж, араас нь шүүхийн тогтоол унших гэж явдаг энэ байдлаас бид салах цаг ирсэн гэдгийг бол хэн хөнгөө ойлгох ёстой. Алтан үеийн гишүүн саяхан бас Банги орооны хурал дээр хэлж ирсэн. Маш олон жил энэ хонглоор чирүүлж байгаад би гарч ирлээ гэж. Үнэ. Өнөөдөр хүртэл амьд оршин тогтнож байгаа энэ хонглыг устгахын төлөө бид ажиллаж явах ёстой. Би засгийн газрын хэрэглэх газрын дарга болж очсноос хойш өөрөө ч мэдлгүй байжгаад өчтөчнөө өмч хөрөнгө орд газартай нэр холбогдож эхэлсэн. Би өөрөө мэддэггүй, намайг хүмүүс холбдог. За хоёр зүйл дээр тодорхой хариулт өгье. Нэгдүгээр тагнуулын ерөнхий газрын 2024 оны 8 дугаар сарын 29-ний өдрийн шинжээчийн дүгнэлт энд байна. Би нэг улсын их хурлын гишүүдэд нэг үрчлэн гүтгэлэгтэй холбоотой баримт материалуудыг хэвлэмэл байдлаар өрөөнд нь хөргүүлж өгсөн байна. За энэ дүгнэлтийн хамгийн сүүлд шинжилгээгээр илэрсэн дээрх сайтууд төлбөр төлсөн тохиолдолд ямар ч хүн мэдээлэл нийтлүүлж болдог ба мэдээллийн үнэн зөвийг шалгахгүйгээр мэдээ нийтэлдэг сайтууд байна. Дээрх сайтуудын нууцлалын бодлогод мэдээллийн үнэн зөвийг тухайн вебсайт хариуцахгүй гэх агуулгатай зүйлс бичигдсэн байгаа нь хэн дуртай нь бусдыг гүтгсэн худал мэдээлэл нийтүүлэх боломжтой юм а. Мөн дийлэнх сайтууд нь интернет орчинд бэлэн байдаг вебсайтын загвар ашиглан хийсэн хуурамч байх магадлалтай вебсайтууд байх тул хэн хизээ хаанаас ямар IP хаягнаас ямар төхөөрөмж ашиглан нийтлсэн талаарх мэдээллийг тогтооход хүндрэлтэй гэсэн юм дүгнэлт гарч ирж байгаа. Тагнуулын ерөнхий газраас гарч ирсэн мэдээлэл. За энэ бол би өмнө нь бас төрийн байгуулалтын Банги орон дээр хэлж ирсэн. News Direct гэж мэдээллийн одоо гүүр дамжуулалт хийдэг тийм байгууллага руу үндсэндээ төлбөр төлөөд төлсөн төлбөрийн хэмжээгээр хичнээн ийм төрлийн сайтад түгээх үү гэдэг асуудлыг шийдвэрлээ түгээчдэг төлбөртэй мэдээлэл. Монголоос 50 гаруй мянган долларыг төлж энэ мэдээллийг бол түгээх гэсэн үндсэндээ тогтоогдсон. Энэний араас маш олон хэлбэрээр одоо манай хуулийн зөвлөхүүд албан мэйл бичиж харилцаж мэдээллийн үнэн зөвийг нэгтлэх тал дээр бол асуудлуудыг ярьж исэн. Нэгнээс нь ч үнэн зөвийг нь нэгтлэх батлах хариу ирээгүй. Бид хуурамч мэдээлэл нийтлсэнтэй хүлцэл өчьё гэдэг байдлаар мэдээллүүдэд устгасан гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За хоёрт нь саяхан энэ бас одоо хэрүүл бужигнааны дундуур сонин цэгийн сайт дээр нэг гадаадын сэтгүүлч гэсэн нэртэй нийтлэл гарсан. За тухайн нийтлэлтэй холбоотойгоор та бүхэн ChatGPT-гээр ороод үзэхэд тухайн нийтлэл дээр дурддагдж байгаа сэтгүүлчийн нэр хаягийг оруулахад шал өөр зурагтай хүн гарч ирж байгаа. Тэгэхээр үндсэндээ бол бас энэ сонин цэгийн дээр гарсан нийтлэлийн мэдээнд ашигласан хүний зураг, нэр бүх зүйл ашиглагдаагүй. Дахиад мэдээний агуулга дотор зөрүүтэй мэдээллүүдийг бичсэн. Миний хувьд одоо тэр зөрүүтэй мэдээллийг хэн яаж санаачил зохиож бичсэн бэ гэдгийг үндсэндээ бол бас гадарлаж байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За хоёрт нь ундрам гишүүн байна. Улсын их хурлын даргын асуудлыг гэхээс илүү улсын их хурлын даргын суудлын асуудлыг ярих шиг боллоо сая. Улсын их хурлын дарга парламентд суудалтай намууд парламентын гишүүдэд ижил тэгш хандж явах ёстой гэдэгтээ зарчмын хувьд байр суурь 1. Миний хувьд ч гэсэн улсын их хурлын даргаар ажиллаж байхдаа энэ зарчмыг байнга баримталж ажиллаж ирсэн гэдгийг би бас түрүүн өгөндөө хэлсэн байгаа. За гуравт нь бол би энэ амьдралдаа нэг хурц нүүрс зарж борлуулж тээвэрлэж явсангүй гэдгийг бас ундрам гишүүнтэй хариуцлагатайгаар хэлье.